хан үйлдвэргийн 1-р хорооны нутаг дэвсгэрт гэмт хэрэгс өрдчлэн сэргийлэхдээ зөвлөлийн 2016 онд хийж гүйцэтгэсэн ажил. Сайн байцгаана уу? Юуны өмнө хаан үйлдвэргийн 1-р хорооны иргэд болон тэр дундаа ахмадуудаа энэ өдрийн мэндийг ирэн мэдчлээ. Та бүхэн сайн үйлчж байна уу? Бид бүтэн жил хийсэн ажлаа хорооны хоригдд тайлгандаг үүрэгтэй байдгаа. Энэ удаад илүү шинэлэг сонирхолтой байдлаар видео хэлбэрээр хүргэж байгааг хүлээн авна уу. Хан үйлдвэргийн 1-р гэр бүлийн хүчирхийллийн дуудлага мэдээлэл урд оноос буурсан үзүүлэлтэй байна. 2016 онд цагдаагийн 102-р утсанд гэр бүлийн хүчирхийллийн чиглэлээр 75 айл өрхөөс дуудлага мэдээлэл ирснээс гэр бүлийн хүчирхийлэл үйлдэх 25 иргэнд захиргааны хариуцлагын тухай хуулиар торгуулийн арга хэмжээ авч, гэр бүлийн хүчирхийлэл үйлдэгчдийн судалгаанд 5 иргэний мэдээллийг цагдаагийн байгууллагын нэгдсэн санд шивж оруулсан. Гэр бүлийн хүчирхийлэл шалтгаан нөхцөл, айл өрх, баривчилгаа, архины албадан эмчилгээ гэх мэт нийт 20 орчим арга хэмжээг хорооны нутаг дэвсгэрт зохион байгуулан ажиллаж авч ажиллаж байна. Хорооны нутаг дэвсгэрт албадан эмчилгээ арга хэмжээг 5 удаа зохион байгуулж, арга эртээ агсам тавьж, байн архитан согтуурж, иргэдийн амгалан тавиан байдлыг алдагдуулдаг 6 иргэнийг хамрууллаа. Баривчилгаа тусгай арга хэмжээг 8 удаа зохион байгуулж, 10 иргэнийг 7-оос 30 хоногийн хугацаатай баривчлах шийтгэл ногдууллаа. Хорооны гимт хэрэгс үрдчлэн сэргийлэх ажлыг зохицуулах дэд зөвлөл, гэр бүлийн хүчирхийллээс үрдчлэн сэргийлэх хамтарсан багийн үйл ажиллагаанд мэрэгжил арга зүйн зөвлөгөөгч хамтран ажилласан байдал. Гимт хэрэгс үрдчлэн сэргийлэх дэд зөвлөлийн ажлын төлөвлөгөөг жил удирлаар төлөвлөн сараар тайлгнан ажиллаж байна. Хариуцсан нутаг дэвсгэрийн хэмжээнд үйлдэгдсэн гимт хэргийн нөхцөл байдлын судалгааг 14 хоног тутам гаргаж, гудамж талбай, олон нийтийн газар үйлдэгдсэн гимт хэрэг, захиргааны зөрчлийн судалгаанд дүгнэлт хийж, гимт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх чиглэлээр тодорхой арга хэмжээг зохион байгуулан ажиллаа. 2016 онд хариуцсан нутаг дэвсгэрт хяналт 1-12, тамхины тухай хуулийн хэрэгжилт, мис тусгай зөвшөөрөл, мэдэгдэл, зөвшөөрөлгүй худалдаа, нээлттэй хаалганы өдөр, гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх, сау массаж, сөөх, камер жуулалт, гимт хэрэгэс өрдчлэн сэргийлэх 1 сарын аян, галт зэвсэг, зэрэг нийт нэгдсэн 45, тусгай 360 арга хэмжээг зохион явуулж, үр дүнгэн тооцлоо. Хөршийн хяналт хөтөлбөрийн хүрээнд хийж гүйцэтгэсэн ажлын талаар. 2016 оны 4, 8, 10-р саруудад хөршийн хяналт холбооны хөтөлбөрийн төслийг иргэдэд танилцуулах үйлдэл зохион байгуулах, иргэдийн дунд сайн дурын хөршийн хяналтын бүлгүүдийг байгуулах ажлыг эрчимжүүлэх, олон нийт цагдаагийн хамтын ажиллагааг хэрхэн сайжруулах чиглэлээр хөршийн өдөр арга хэмжээг зохион явууллаа. Хөршийн өдөр арга хэмжээнд хүрэлцэн ирсэн 112 иргэнээс амьдарч байгаа хороонд нь тулгундаж байгаа асуудал, түүнийг яаж шийдвэрлэх талаар 15 асуулт өгөхийг санал асуулгыг авч, гарын авлага, зурагт хуудас, сурт ажиллагааны нийт 200 ширхэг материалыг оршин суугч иргэдэд тараасан юм. Нийт гарсан гимт хэргийн тоо өмнөх оноос 7.1-ээр өссөн хэдий ч өмнөх онд 40% байсан гимт хэргийн илрүүлэлт 2016 онд 70% байгаа нь бусад хороотой харьцуулахад гимт хэргийн гаралт бага, гарсан гимт хэргийн илрүүлэлт хамгийн өндөр хувьтай байна. Энэ нь бидний гимт хэрэгээс өрдчлэн сэргийлэх ажлын тодорхой үр дүн билээ. Дээрх гимт хэргийг өнгөөр нь авч үзвэл бусдын бие махбодод гимтэл учруулах гимт хэрэг 7, булаалт 2, дээрэм 4-өөр өссөн үзүүлэлттэй байна. Харин танхар 2, тээврийн хэрэгслийн хөдөлгөөний аюулгүй байдлын журмын эсрэг 1, бусад төрлийн гимт хэрэг 4-өөр тус тус буурсан үзүүлэлттэй байна. Бидний өнгөрсөн жил хийж хэрэгжүүлсэн ажлын товч тайлан хүлээн авч сонирхсан та бүхэндээ баярлалаа. Аз жаргалтай амар тайван орчин бүрдүүлэхэд та бидний хамтын оролцоо маш их чухал байдгаа. Өдөр бүр хөгжин дэвшиж, хөлсөн өрлөгдөж байгаа амьдралын хэм маяг, түүнтэй зэрэгцэн ажлын тулд бүхий л нөөц болцоогоо даашлан ажиллаж байна. Өдөр тутмын үйл ажиллагаанд тусалж дэмждэг аж ахуй нэгж байгууллага, оршин суугчид, дарга удирдлагуудаа энэ дашруунд барьсан талархсанаа илэрхийлье. Амар тайван амьдралын төлөө хамтдаа.